Өнөөдрийнхөө влогийг бичих гээд гоо сайханд орж байгаа шиг харагдаад байгаа юм. Сайн мөм өгсөн юм уу хүүхдүүдээ. Өнөөдрийнхөө влогийг бичих гээд утсаа үзэхгүй тэгсэн чинь би бүр баахан влог тал тал бичээ хийц. Тэднийгээ нэгтгэн нийлүүлээд өнөөдөр оруулахар шийдлээ заа манайхан. За манай охин амьдралдаа анх удаа тараг ууж үзэх гэж байна. Одоо ингээд давтаргуудад бүр. За. Идэх юм уу? Бас залгаад байна. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. Чихэртэй юм уу? Чихэргүй. Тэгвэл ганц. Хөөе, энийг хэдэн халбага өгөх байна? Хэдэн халбага өгөх үү? Одоо болох уу бараг. Анх өгч байгаа зүйл хэдэн халбага өгөх үү? Энэ хөөрхий хүүхд дургүй юм гэж байна уу ер нь? Бүгдийг нь л идэх юм. Муу муу голоод. Өчигдөр нөгөө баахан нухаш өгөөд ирсэн шүү дээ. Каш маш өгөөд байсан чинь мөө мөө идэхээ болиод. Тэгээ өнөөдөр хоолыг хорьсон байгаа. Зөвхөн сүүл идэнэ. Тэгсэн чинь нөгөө сая халбагыг барьсан чинь нөгөө нэг юу н гэж бодохгүй юу? Нухаш. Нухашна гэж бодоод. Өнөөдөр аймар иддэг влог оруулах уу? Аа, худлаа. Чансан мах идэх гэж байна. Нээр их чансан мах идэх гэж байна. Өө чи. Уурлахаараа Балдангийн ч хүүхэн. Би халбага нэг юу тав гараад нэг төсөөл хийсэн. За. Би салат идсэн. Одоо салатнаас дахиад нэг халбага даадах юм. Мм. Гургалтай. Тэ байгаа. Доосон ханд хоёрын голоор орчих. Мм. Ирээдүй гараад ирдээ. Юу хэсэг орсон. Манай би жоо хэдий ясыг л дуусчихлаа. Эт. Энэ байцаа, энэ байцаа. Байна. Бацсан шүү. Дахиад амаа. Мм. Манай чинь хоёр яс. Үд идэхгүй нэ. Давс идэхгүй байгаа. Давс уу? Маш. 조금만. А чи би хүний лүг чи эндээс аваад. Чи тэр Солонгосын хүүхдийн давс авах гэсэн. Арай харин өгөхгүй нэг нас хүрсэн давс өгөхгүй гэж бодож байна. Тэр нар маань миний сайхан ээжтэй танилцсан. Ээж сайн уу гэрээ? Сайн уу? Өнөөдөр яасан шүү дээ. Нэг охин та нэг Солонгосод хандаад та нэг влог хийсэн юм уу? Яа, охин амар одоохонтой. Тийм байна. Манайх боо тэгээ чи нөгөө зүүхний хажууд ажиллаж хийсэн. Өнөөдөр чи тэр влог хийсэн. А тий. Стори Чи таны ажлынхаа үзсэн юм уу намайг? За энэ дурсамж би та нарт ийм гоё дурсамж мурсамж ийм юмнуудаа үзүүлье гэж бодоод энэ юу гэнэ вэ?. Авьяас 2015 эрхэм хүндэт Эрдэнэ хоёр таны нэгдүгээр байр эзэлсэн тул ИБА-гийн батламж байна. Энэ ИБА юм уу? Биш зэрэг. Аа, энэ юу, жадам биш. За. Сэлбэрээр 2 дугаар байр 15 онд. Та нар хүрэнчээс айгүй сэлбэрчин байсан юм шүү. Бадмаараг ахслах сургуулийн сурагч Би Эрдэнэ хоёр. Зураг зүйн олимпиад. Ваа, энэ юу юм? Бадмаараг 11-ийн Б их дэлхийгээ хайрлая. Гард нийслэлийн гар зургийн уралдаанд дээд байр. ИБА ч бүр цойлцон гар байсан юм шүү. Ийм аймар сүртэй өргөмжлөлтэй. Аймар өргөмжл намайг хүн байх. Миний хүрхэн гэж. Өө, таны хувцсыг ханд явж юу? За, энэ манай альбом байна заа. Альбомны нэг хэсэг. За, энэ бол миний 10 жилийн монтаж байна. 12 дугаар ангийн монтаж зэвэн босоогоо ийм охин байлаа мэн чаа. За ээж. На сүүлийн чинь чамд бариулъя. Энэ хараа ийм зурагнууд байна. Ийм охин байлаа, ийм амьтан байлаа би. За, энэ миний ангийн багш Зөө гэдэг сайхан хүүхэн байд юм даа. Миний хувцсыг ярьж байгаа юм. Би тань цай өгсөн шүү дээ. Тэр үед багш нэг аймар хөгшин санагдаад байдаг гэсэн чинь хүүхэн бид нартай адилхан жоохон хонгорхой охин байсан мэт л шүү дээ. Ээжийн хүүхэд нь сэрчихлээ. Хүн яг юм үзүүлчих. Би хаана байгаа юм бэ? Хүүе. Надан туяа а энд шүү дээ би. Би яг юм буланд байгаа багшаа. Энэ шүү дээ хөөрхөн байгааз би биш шүү дээ. За, тэгээд энэ зүгээр юу бас голоор нь хийсэн юм бэ? Долгорж ав гинэ. Эгчийг сон. Элчтэй хэдэн сараар ихтэн. Бас их. Долгорж жав баяр одоо баяр цэцэг оны өхөрдөн хүүхдэр шалгарсан гинэ. Оны өхөрдөн хүүхдэр шалгарсан гинэ ёо. Инээдтэй хоёр новшиг энэ зургийн дарж явуулна. За, энэ миний ангийн цэцэг шиг охид залуучууд байна. За, манай чөлөөт зураг энд байна. Манай чөлөөт зураг а энэ одоо энэ зурагнууд чи хүүхдүүдийн одоо урд талд байгаа шүү дээ. Энэ миний зураг. Энэ энэ. Бас ангийнхнаа одоо харуулж болох юм болоо да болтон болоо. За. Яа. Ийм амьтан байл штэ мэн чинь. Ийм амьтан байл штэ. Манай ангийн охидууд. Тэг тэг уначихгүй дээ. Доош тавьчихгүй ээж. Та гарах гээд байна уу? За, доош тавьчих тавьчих. Доош тавьчих тавьчих. Гайгүй бах уу. Энэ маруж авшээ. Миний хөө маруж гэдэг юм. Маруж идэхгүй штэ. Юу яах юм бэ ээж? Нөгөө нэг гэр элгэн тарганы жижиг чихэргүүг авчих юм уу? За, энэ ээж миний оюутны хонхны доошо тавьчих л да. Тхүн яв доошо яв. Чи яасан хачин хариг сантан бэ? Хаяа мооч шгүй. За, миний хайр, миний үзэсгэлэн гоо нарны охин минь буугаарай. Наран туяагийн зээ минь буугаарай. Хаачих юм уу тэрийг ээж? За, би хаачих уу? Хаач, хаач. За, хөөрхөн ажилтай штэ. Энэ ээжд хоёрын хонхны хоёрын зураг байна. Хонхны хоёроор аныхын энэ гутлыг алга болгоод тэгээ алгуулсан да дараа нь. Тэгээд ээж та энэ үстэй аймар таргамсан юм штэ чараа. Тийм штэ, тэр чинь наа чи бүр 120 мянган төгрөгтэй штэ. Аймар таргамсан. Одоо ч миний ээж мэсэлтэй. Чог. Чогтой амтан та. Өвчин хүмүүс. За, би буцаагаад л хийж штэ. Оо, ээж та энд аймар таргамсан штэ. Тийш надад чи ямар нэг юу оны. Үгүй, энэ чи 18 оных, минийх чи 21 оных байна. Өө, би 21 он төгссөн юм штэ. За, энэ манай энд би манай дунд эгч, манай бага эгч, манай хамаатны эгч байна. Би ээж таны иддэг нөгөө тэсэрдэг чихдэг авъя. <gasps> Манай ээжийг хараа, ийм царайлаг хүүхэн байсан шүү дээ. Аймар царайлаг байгаа за одоо ч гэсэн царайлаг л та. Little bit хөгшөрснийг өс тооцвол. Тэ ээж. Йой. Ээж шиг царайлаг байсан ч бол бас. За минь гараад. Иба ийм туранхай амьтан байсан шүү дээ. Одоо бүр гахалцсан. Оо, миний ээж гаравчлаа. Би ээжээр ингэж тоглолт шүү. Та нар маань намайг ээжтэйгээ ямар сонин харьцтай барьсан гэж битгий яагаарай. Энэ би шүү дээ. За, тэгээд Өө, миний хонхны хэрийн зураг мурагчтай аймар их юм байна. Манай ээж, манай ээжийн дүү хоёр. Би болон миний гурван эгч. Энэ үед манай ах гадаадад амьдардаг гэсэн ирж чадаагүй. Хөөх, ирээдүйд зогсолбор 80 дугаар сургуулийн 3-ын зайн ангийн сурагч Хандмаад 2007 оны хичээлийн жил сурлага, хөдөлмөр, урлаг спортын өндөр амжилт гаргасан тул 2007 оны шилдэг сурагчаар. Би 2007 онд 3 дугаар анги байсан юм уу? Би 2004 онд 1 дугаар ангид орсон юм уу? Би өөрөө 2005 онд 1 дугаар ангид орсон гэж бодлоо яваад байсан шүү дээ. Эсгийн эдлэл оёл эсгүүрийн дамжааны сертификат байна ээжийн. За, энэ Цаасан шувуу гэдэг кинонд явж байхад ээж бид хоёрт авахуулсан зураг байна. За, энэ бол миний ангийн дарга нэгдүгээр ангид байсан үеийн зураг байна. Энэ араа энэ би байна. Энэ одоо хэдэн онд юм болоо? Энэ манай ангийн багш Баярмаа гэдэг хүн байна. Би бас олон сургууль шилжиж байсан. Манай бага эгч энэстэй аймар хөөрхөн хараа. Үсээ авахулсан халзан. Энэ бол ээжийн андуудын зураг. За. Энэ энэ би яг үүлэн байгаа зү. Энэ шүү дээ. Би үүлэнтэй аймар адилхан байжээ. Яг ч би уйлах гэдэг юм. Сэндөө. Энэ манай тавын зураг байна. Би ч ээжээсээ тавуулаа. Энэ манай эгчийн. Энэ манай оюутны ангийн хөгжлийн зураг байна. Тийш нэг юм унших яана. Энэ миний 12 дугаар ангийн зураг байна. Хүү, би одоо яагаад уйлах гэдэг юм болоо? Энэ манай эгчийн хоёр дахь охин байна. Баярцэцэг. Тэгээ энэ бага ээжийн ажлын газрынхны зураг байна. За, ингээ харч тийм үү. Энэ одоо юу руугаа ч ороогүй байхад энэ манай гэр бүлийн зураг байна. Хөөрхөн өө. Энэ ээж бид хоёрын миний 10 жил төгссөн зураг байна. Энэ манай ангийн Халиуна гэдэг охин бид хоёрын зураг байна. Яа, намайг хараач тийм хөөрхөн галтайсан бацаан. Яг үүлэнтэй адилхан байсан юм нээрээ. Йоо, яана. Энэ манай ээж ах хоёрын зураг байна. Энэ хараа, энэ би. Энэ манай дунд эгч бид хоёр. Үүшээ, энэ зургнуудыг хэн угаалгасан юм болоо? Энэ миний оюутан байх үеийн зураг байна. Бонакваны реклам юм аа. Их хөөлөх энэ манай хоёр ахын том хоёр хүүхдийн зураг байна. Энэ манай ээжийн зураг байна. Нэг хөөлхнөө. Энэ манай хамаатан залуучтай нэг анги төгссөн байхгүй. Энэ манай дүү нар. Энэ манай нэгдүгээр ангийн зураг байна. Би энэ шүү дээ. Энэ альбом буруу харуулсан гэж орж ирээд байгаа юм би. Яа, буруу харуулсан. Хөөлгөнөө, энэ хараа манай гурван эгч шүү багадаа. Хүүши, ямар л хөөрхөн юм бэ? Ямар л хөөрхөн юм бэ? Миний охин чи яг ээжээсэн биз дээ. Ээжийн гүнжин. Нам энэ хараа манай эгчийн том хүү үүлэнтэй аймар адилхан байгаад. Хүү үл чи ой. Манай талыг амьд дөө чи биш үү? Ээжийнхэн талынхныг амьд дөө юм биш үү? Йоо, дүү нараа би сая яагаад сэтгэл хөдлөсөн гэсэн чинь дүү нараа нөгөө нэг жоохон байхыг харсан чинь бүр аймар сэтгэл хөдлөлөөд өөрийнхөө жоохон байхыг бол зөндөө мэднэ шүү дээ. Энэ шүү дээ би. Оо, миний. Оюутны хонхны хоёр артисттай үнэхээр олон зураг авах болжээ бид нар. Яа, миний ахыг хар даа та нар аймар. Энэ хэдэн оны зураг юм бэ? Аа, 2009 онд 7 сар ах говь дээр юм бэ. Аа, манай дунд эгч чинь аймар юу байхгүй ийм юм да. Хадгалж мадгалж ийм зураг мураг хадгалах юм да аймар мундаг байхгүй. Тэгээд бүх юмаа ингээд ард нь бичээд хадгалсан байт. Нэг хөөлхнөө ёо. Дээр нь бахан зураг. Энэ штэ миний зураг. Би ч одонгийн хүүхэд. Энэ штэ би. Одоо та нар энийг харуул яг үүлэн харна. Яг үүлэн байгаас тээ. Энэ хараа би хоёр эгчтэйгээ гурвуулаа. Энэ 3 настай гэж бичиж би л 3 настай байсан юм шиг байна. Би хоёр эгч гээ дээр нь би бичсэн юм шиг байна. Нэг хөөлхнөө ямар гоё юм бэ энэ зурагнууд одоо. Одоо энэ Дулуумсүрэнгийн багын зурагнууд руу орж байна. Ёо нэрээстэй. Аава. Ээж хоёр энэ хараа ийм завханд. Би тэгэхдээ үүлэнтэй үнэхээр адилхан байжээ. Энэ хараа та нар. Яг үүлэн байгааз. Би үнэхээр үүлэнтэй адилхан байж нэрээ. Та нар зүгээр энийг л харчих. Ээ, ийм амьтан байсан шүү дээ. 5 настай хандаа шинэ жилээр гинэ манай дунд эгч ийм хөөрхөн. Нараа яг үүлэн. Миний охин юу хийж гин? Манай ах Солонгост аймар удаан амьдарч байгаад ирсэн байхгүй. Тэгээд би ахтайгаа зураг авахулж байгаа. Энэ миний позыг л харж шít та нар. Хэцүү. Алин амьтан байсан байгаа шүү дээ би чинь. Йоо, нэр үнэхээр алин амьтан байжээ. Йоо, энэ нүүр мүр. Яаш. Өө. Лааж байгаа сте. Йоо. Би яг үүлэн байжээ. Энийг хараач. Өө энэ аа яаж харуулах вэ? Энэ штэ би. Манай ээжийн дэлгүүр. Йоо, за ийм байна да. Үүлэн тэгэхдээ бүр хамгийн адилхан зураг харуулах уу би? Энэ юм шиг байна. Тийм байгаас тий. Йоо, үүлээ. Чичистэй өө энд баахан Монгол мөнгнүүд байна. Аа энэ хуучны мөнгнүүд манай ээж хадгалдаг байхгүй юу? Энэ хараа. Дээр үеийн Монгол улсын нэг төгрөг байна. Өө энэ ёстой аймар удсан юм шиг байна. Энэ хэдэн оных юм болоо? Хэрэв банкны тэмдэгтүүдийг хуурамчаар үйлдвэл гэмт этгээд албан ёсоор 1983 оны нэг төгрөгнүүд юм байна эдгээр. За нэг ишээч. Муучгүйс Монгол төгрөг минь юм да. Бусдыг үзвэл угаасаа яахгүй тэр чинь ой манай дунд эгч дахиад ийм том яг зөвхөн өөрийнх нь зураг байгаа шүү дээ. Миний альбом хамгийн бага заяа. Яагаад гэхээр намаа нэг өсч том болоод ирсэн чинь нөгөө нэг альбомны зургууд багассан. За энэ бол юу юм бэ? Энэ миний Солонгосын визэнд мэдүүлчихсэн юмнуудын том юм шиг байна да. Төвийн хэрэг Ганбаатар хандмаа гинэ. Үрээ. За төрсний гэрчилгээний хуулбар бол байна. За ийм ажил авсан байсан байлаа штэ. А би 5 онд орсон юм шиг байна. 5 оны 12 сарын 13-ны өдөр. 98 оны 8 сарын 4-нд төрсөн. 1-ээс 10 хүртэл тоолж чаддаг. Яа. Нэмж хасдаг. Холбож уншиж хэл ярианы хөгжил сайн сэргэлэн цовоо гэж 2015 оны 9 сарын 1-нд багш маань намайг авахдаа хийсэн байна. За 1-р ангидаа монгол хэл 87, математик 88, орон нутаг судлал 87, дуу хөгжим 96. Дүрслэх урлаг 96. Би тамир 96. Эрүүл мэнд 90. Яасан бэ миний охин? За ээж нь авъя. Хүүхэд ийм хөөрхөн палаж өмслөө. Хей. Эй, яа тэр хараад тий. Ангирын амьтан байхгүй юу? Миний охин чинь ангилын амьтан байхгүй юу те? Палаажтай ямар хөөрхөн харагдсан юм бэ чи? За. Мә хэвийг ах уу. За ээж нь үсийг боогод доо. За. За ингээд түши болоо. За сууж байгаарай. Миний охин ээж нь хувийн эргээ уншмаар байна. Өвлөн суу. Суугаарай миний охин. За сууч. За сууч миний охин мундаг шүү. За. Би штэ 7 дугаар анги хүртлээ математиктаа улам мууджээ. Биш монгол хэлдээ мууджээ. 69 болжээ. 7 дугаар ангид би 69 хийсэн байна. Монгол бичиг 3 дугаар ангиас эхэлж үзсэн байх 85 80 гэснээ 62. Яана би аймар муу сурдаг гэж. Тэгснээ дуу хөгжим 100 хий. Дуу хөгжим төгсөн төгслөө хий. Төрслөг урлаг төгсөн төгслөө хий. Зохион бүтээх хөдөлмөр зураг төсөл. Энэ дөрөвдүгээр ангиас 7 дугаар анги хүртэл орсон гурвуулаа хий. Биеийн таймар төгсөн төгслөө хий. Эрүүл мэнд төгсөн төгслөө хий. Иргэний боловсрол төгсөн төгслөө хий. А тэгэхдээ би хөөе математикийнхаа бага сургуулийн улсын шалгалтыг эртээ хийх хүсэн биш үү? Yes sir. Yes sir. Би танд одоо за яг чухал юмыг чи ярихаас өмнө нэгдүгээр ангийн Хандмааг манай багш ингэж тодорхойлсон байна зэ. Сурагч Ганбаатар овогтой Хандмаа ной тогтоол ердийн гэнэ үү тий ямар аймар сайн гэж байгаа юм шиг бичиж эхэлтий тий. Хурдан ойлгож удаан мартдаг. Вау. Сурах арга барилыг эзэмшиж эхэлж байгаа. Бие дайчлахдаа дунд зэрэг залхуу гэнэ. Багш намайг яаж байгаа юм бэ? Найз нөхөддөө тусрахыг эвсэг. Сургууль болон анги хамт олонны дунд нэр хүнд сайтай. Багшийн өгсөн үүрэг даалгаврыг цаг тухайд нь сайн биелүүлдэг. Гаргасан юм уу? Юу Гаргасан шүү дээ, тэр цаана тавьсан байгаа. Ямар аймар юм бэ? Ямар аймар бичдэг юм бэ хүүхдийн хувийн хэрэг дээр. Хоёрдугаар Ганбаатар овогтой Хандмаа маань ой тогтоолт хурдан ойлгож удаан мартдаг. За баярлалаа. Хэл ярианы хөгжил сайн сэргэлэн анги хамт олонны дунд нэр хүндтэй сургууль болон багшийн үүрэг даалгаврыг сайн биелүүлдэг, дуу дуулах, бүжиг бүжиглэх дуртай, суралцах арга барилаа сайн эзэмшсэн гэнэ. Түрүүн эзэмшиж яваа гэж байгаа бас сайн эзэмшжээ. Ой ой. Хоёрдугаар ангид анхаар ар гэрийн анхаарал халамж дунд зэрэг гэнэ. Яана. Гуравдугаар ангидаа сайн болсон биш үү? Сурах арга барилал сайн суралцсан, ой тогтоолт сайн, өгсөн үүрэг даалгаврыг өөрийн чадвараар сайн биелүүлдэг. 3 дугаар ангийн сургалтын стандарт бие түвшинд төгслөө. Сэргэлэн цаваа зантай анги сургуулиудын зүгээс зохион байгуулагддаг ажилд итгэвх чармайлтаар сайн оролцдог, бусадтай хамтран ажиллах чадвартай. Нэг сургууль би энэ сургууль сурахгүй тийшээ явна гэж ойлголоо. Уран тод уншиж жүжиглэх авьяас авьяастай сургуулийн уран уншлагын аварга болсон. Ар гэр аав ээжийн зүгээс анхаарал халамж сайн тавьдаг аа гэсэн байна. Ханд маань сэргэлэн цовоо өгсөн үүрэг даалгаврыг сайн биелүүлдэг, сурах арга барил тогтвортой хэмжээнд суралцсан, сургуулийн уран жиргээ уралдаанд идэвхтэй оролцож алтан медаль энгэртээ алтан медалиар энгэрээ мэлайж тэргүүлсэн. Эцэг эхийн зүгээс анхаарал халамж сайтай. Уран жиргээ улсын уралдаанд 5 дугаар байранд орсон гэж. Ажилттай оролцсон гэнэ юм. Сэргэлэн цовоо. Энэ манай ангид ерөөсөө хичээл ороогүй багш гарын үсэг зурсан байх юм. Ар гэрийн зүгээс анхаарал халамж Алтмаа өгш юм болов уу? Алтмаа өгш биш тийм шүү дээ. Аливаа аливаа зүйлд тогтвортой анхааралтай хандахаас гадна хичээн ажиллаж сурлагын чанар дахиц гаргаж байна гэж байна. Уран уншлагын тэмцээн сургуулийн аварга болсон нийгмийн идэвх сайтай. Зан төлөвийн хувьд сэргэлэн цовоо зөв манай 7 дугаар ангийн багш намайг сэргэлэн цовоо зөв сэтгэлтэй гэсэн биш үү ээж. Би ийм уран уншдаг хүүхэд байсан юм уу? Би тэг яагаад амжилт үзүүлээгүй юм бол? Оо тийм үү. За ингээ өнөөдрийн влогт миний хуучин зургуудаар аяллаа. Баярлалаа та бүхэндээ.. Охин чинь үзмийн шүс зассан юм ах уу? Зүгээр байсан юм аа. Энийг өөрөө хийч. За ээж баяртай гэж хэлчих үү? 1 2 3 ия. Баяртай гэд. Баяртай. Миний юу гэдэг вэ яах вэ? Балиараа мөн үхэл.